За би хагалаа гэнэ. Subscribe дараагүй юм биш үү? Тэгвэл би танд subscribe-ыг санал болгож байна. Тэгээ би Оюутолгойд ажилладаг байхгүй. Тэгээ 14 хоног ажиллаад 14 хоног эндээ комедигоо хийгээл. Тэгээ маа Оюутолгойч нөгөө жил болгон ингээ эмчийн үзлэгээр ордог. Нөгөө яг бүх юмаа үзүүлээл. Тэгээ тэрэнд нь тэнцвэл дараагийн жил ажиллах эрхтэй болдог. Тэгээ тэр эмчийн үзлэгийн хамгийн новшин энэ уушигны тест гэдэг нэг юм сонин юм цэнхэр юм байдаг юм байна. Тэгээ ингээд шууд ам руугаа тултал нь хийгээл тэгэл тамираа тасартал үлээн тэрийг гэл. Тэр бол энэ аймар хэцүү шүү дээ. Энэ бол сүүрэл байсан шүү дээ. Манийх уушиг хэдэн настай гэж гарч ирлээ? 35 гэж гарч ирлээ. Ман чи бол 18 шүү дээ. Тэгээ хүн ингээ амаа ангайгаа үлээхээр чи бүр л алрыг бүр угнаасаа яг уушигнаасаа шаад юм шиг. Гэд. Тэгээд эмч нь үлээнгүүт үлээ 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 гэл яг. Үгүй та нар өөрсдөө уушигны тэр тест өгөөд үзээрэй. Та нарын уушиг ялгаагүй байгаа нээрээ. Аймар хэцүү байлээ. Нүд рүү хараад. Тэг сүүлдээ нөгөө үлээгээл нүүр мүр ингээл улаагаал ирэнгүүт нөгөө үлээ үлээ цаашаа ороо шаач юм чи. Үлээ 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 үлээ. Нээрээ гэсэн бид нар улаан тэмцсэнараа нээрээ яг ингээд юу лээ 18 35-аас 18-ыг хасгаар чинь 17 насаар хөгширж штэ. Ял би чи яв болоод байгаа мэдэхгүй үлээж байгаад ухаан алдаад. Нэг амьсгаа дуусаад үлээ гэж. Дуунааш. Тэгсэн нөгөө юм чүү юм мангар. Хэзээ өгсөн айл дээр үед өгсөн юм аа. Тэр хамрын хагалгаа магалгаанд орчоод өглөө. Эсвэл зүгээр л бүтэн биеийн шинжилгээнд өглөө. Бүрээ босооч чи боль гэдэг ах чинь. Нөгөө боль гэдэг нь дээд гэдгийг цаана орчихоор чи яаж мэд. Аль үлээгээл тэгснээ бас ухаан алдаж сэр чи асуугаад байгаа юм. Тэнцсэн үү гэж. Нөгөө тэнцээ тэнцсэн бас яв гэ. Тэгээ уурхад маа Оюутолгойч нөгөө юм аюулгүй байдал аймар хүнээ аймар ингэж кэр хийдэг байхгүй. Тэгсэн чи би олгоо хургаад байсан. Тэгээ олгоо ингээ энд нэг юм өвдөөд болдгоо тэгэл яач вэ гэж олгоо хургачихсан. Тэгээд соос дээр ноцч хүү олгоон дотроо хагарцсан байна гэд. Тэгээ намайг шууд насилкэн дээр хэвтүүлээл юм. Ямар ч хөдөлгөөн хийж болохгүй гээл. Тэгэхээр миний дээр юм дөрвөн эмч хуралдаал. За яана энэ хүн одоо ингээд үхлээ энэ тэр гэд. Би ч тэр доор би та яана тийм үү гэл. Тэгэл за ямар ч гэсэн онгоц захиалъя гэд. Тэгсэн чинь зөвхөн МИАТ-ын онгоц зөвхөн намайг авах гээд эндээс нисээл. Тэгэл би ганцаархнаа МИАТ-ын онгоц дээр насилктэй биз та. Буцаа наашаа хот руу нисээл. Тэгэл хажууд нөгөө нэг юм СОС-ын эмч сууч за зүгээрээ 5 сарын 50 50 энэ тэр гээл. Уг нь 50 байгаад чинь 50 50 гэхээр улам 50 биш болоо шээ. Писта гэл. Тэгэл хотод ирээл шууд эмнэлэгт насилктэйгээ орж ирээл. Тэгэл манай нөгөө хамт ирсэн хэд гараал явсан чинь нөгөө юм чинь за Маяглаа босоод ир шат байсан. Биш нөгөө ингэж ирсэн хүн чи гайхаа шиг болох юм уу гэсэн болно бол Маяглаа босоод энэ дээр гарын үсэг зур гэдэг нэг юм уншсан чи үгсэн ч харамсахгүй гэсэн юм байна. За дүүрсэн дүүрсэн гэж зураал. Тэр энэ олгоо авахулжсан хүн байна. Бүх хувцаа тайлт юм биш үү те би ч бандаж мандажтайгаа орчдөг юм өгсч бүгдийг тайл гэ. Яаж байгаа дөрвөн эмэгтэй юм чинь гээд. Тайлаа. Тэр дөрвөлээ хараа зогссон юм. Манд савж. Гээл тайлаа тэгэл хоёр гараараа дараал ингээл очлоо. Тэгсэн чил тариа ийн гэл энэ Та олгоо авахулжсан биз дээ. Аймар эвгүй байл шүү дээ. Сонин юм байл шүү дээ. Тэгээ спирттэй хөнгөөр чиний ингээ доороос гурав дахь хавиргыг арчингууд ингээ хүйтэн санагдсанаа. Тэгээ доороос хоёр дахь хавиргыг арчингууд юу ч мэдэгдэхгүй. Тэгээ чиний ингээ арьсыг ингээ зүсчээ гэх ингээ дууран заяа. Бүр ингээ зүн гэдэг нэг тийм дав ингээ татж байгаад ингээ хутгаар эсвэл хайчаар ингээ гэдэг дуугардаг та. Арьс чи ингээ дуугардаг юм байл шүү дээ. Гар аваа явчлаа биз. Тэгэл тэгснээр энэ гараараа дараал үйц дусал энэ тэгэл аваа явчлаа биз. Би чи ичээл ингээ нөгөө миний боо бас ичээл биз. Юу болоод байна даа би. Боо босвол яах вэ? Үгүй чи ингээд одоо хоёр дахь хавирганаас доош ингээ мэддэггүй болчихж байгаа байхгүй. Нугас руу чи ингээ тариа цачтай юм лээ. Тэгээ ингээ альчуур ингээ тавьчихна. Тэгээ эвсэр юм яриа шагаад. Тэгээ ингээ олгоо чи авангуудаа олгоо чи ийм байна заа юу. Энгийн хэмжээний ийм байх хэвээр одоо чиний ийм болоод ингээ томорцсон байна. Би болонгоо бүтэн унтлагатай ш ингээд тал педал тавьсан. Тэгээ ингээд арьс марьс чи татж байгаа нь мэдрэгдэнэ. Өвчин байхгүй гэц мэт чи ингээд яаж штэ ингээд эмч чи ингээд нааш цааш нь болгож байгаа. Тэгээ олгоог чи ингээд татж байгаад ингээд тарьж марьж байгаа. Бүгд мэдрэгддэг юм лээ. Юу ч мэдрэхгүй угаасаа босохгүй. Үгүй босох байхаа. Рефлексээр босдог юм шиг үлээ. Та нөгөө ингээ хүзүүнээс доош мэдрэлгүй хүмүүсийн чи ингээд боовны суг руу чи ингээ гуурс шааж байгаа штэ. Шээсэж гарах гад тэгж байгаад ингээ босчд юм лээ. Манай киноноос харсан л та. Тэгэл энэ нугас руу мэдээ алдвал тэгэл энэс доошоо мэдээ алдаал. Тэгэл хагалгаа нь эхэллээ. Тэр чинь ингээд мэдээ алдсан ч гэсэн аймар эвгүй юм биш үү? Нэг юм зүсэж байгаа нь мэдэгдээл юм татч матаал. Тэгэл ямар эвгүй юм бэ гэж нэг юм сэтгэл зүйч эмч гэх нэг новшин эмч байдаг юм биш үү? Яг ингээд нүүрэн дээр за давс наашаа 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 гал. Энэ дөрөв хэдэн хуруу байна тэр гээл. Би ч дөрөв хуруу байна гээл. За хоёулаа гоё дуу дуулъя чи ямар дуунд дуртай байл гэж. Тэгэхээр би өдмөр санагдаад 168 миний муужгай дуртай шат. Тэгс нөгөө эм чинь тэрийг мэдчихээдэг шас. За дуулъя. Миний муужгай ягаан. Миний муужгай цагаан. Үгүй миний муужгай, үгүй чиний муужгай. За Даваасүрээ дуулаарай гэж гэсэн. Би чам олгоогоо авахулж байгаа өстө. Миний муужгай ягаан. Миний муужгай цагаан гэж. Тэгээд хагалгаа дуусаад тэгээд нөгөө Яадаг вэ? Надаа ерөөс тийм юм яриагүй ш, тэгэл би дээшээ хараад тэ. Эмч нарын бээлий ингээл цав цагаанаараа байсан ингэж орсноо цустай гарч ирээ аашаа хаста. Мэн тэрийг хараа аашаа. Бодол нөгөө яадаг л зүрхний цохилт мохилт нь ихсээ даралт маралт нь ихсээ нөгөө сандарж байгаа мэдрэгдэнгүүт тийм тайвшруулах байдаг. Мэн зэ хараа аашаа. Би олгоогоо авч болох уу гэшээс. Тийм чинь болно яах ч аашаас чи. Идчих гэшээс чи өгдөггүй шээс надаа. Өрөөндөө ороод ижсэн чи эндээс доош мэдээ алдсан нэг боо баригдаашаад юм хэвээр. Хэний боо би чи. Яаж яах ямар том босдоо. Тэгээд дараа мэдээ орох лалрын юм байна. Нэрийгээс яг боо барьж үздэг юм байл шүү дээ. Хэний боо байх. Ялч энэ мэдээ алдсан бүх хэрэгтэй хүмүүс үзэл. Хэний боо байх. Хөлөө өрсч ямар хүнд өст. Хөлөө дийлдэггүй юм байна шүү дээ. Аль бадч Ингээ бадаараа шагаад хөлөө хөдлөх гэж дийлэхгүй бас. Дараа шагаад. Бадч үзсмээр санаг татаж мат сунгаж мунгаар. Тэгээ тэгж болохгүй юм билээ юм чи. Мэдээ нь алдсан чи хорсоо шат юм яа юу вэ гэж чи бага хумслаа хийцэн байгаа юм чи. Хүн хүний юм тийм хайргүй шааж байсан. Тухайн үед тэр чи хүний л юм шиг санагдаж байгаа. Татаж маа. Тэгээ яг төгснийхээ арчаа ингээд чимхээ шагаа, эмрээ шагаа. Тэгээ нэг новшийг инээж болохгүй. Тэгээ нэг юм гээ үсэг шиг л юм ингээл эмнэлэг дотор яваал гээл өрөөний ах биз дайжих мангар марзан бизтэй байгаа. Хэ хэ дүү мүү гэдэг. Хэ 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 гэдэг. Инээдэг ийш Тийм шүү дээ алах гэшээ коридор алхуулаа шаа. Нааш наалтч нэг юм байл шүү. Өгөхгүй ингээд шууд гаргаж инээгээд гээд инээгээд ахаа чимээгүй гэдэг. Инээх бол гайгүй зөө. Яг хүн дээр бийц хамгийн хэцүү. Чи ямар ч дүлэлт байхгүй. Тэгэл 0 дээр очиод ингээд сууна. Тэгэл хэзээ гарахыг хүлээгээл өст. Гарахгүй бах та гээл. Манай бол асуудалгүй байсан. Манай багадаа сар 20 доо нэг байхгүй явж үзсэн. Тэ оёдол моёдол гайгүй бол 5 хоног байхгүй махгүй байх чи ямар ч асуудал байхгүй. No problem. Тэгэл явангууд дахиад хүрээл биз та яах гээд байгаа юм бэ гээд өдөржин суугаал. Тэгээ би шинэ содон санаа олоод ер нь пиздаг дээрээс нь чихэж гаргана гэж баахан юм идээл биз. Өөр өөр нь гаргана гээл ингээл. Тэгсэн чинь ингээ тал мал дээр ирээд ингээ наашаачгүй цаашаачгүй болно. Заавал дүлүүлэх гээд байгаа.